Хотод юу өөрчлөгдөв? Өдөр хоног ээлжлэн өнгөрсөөр таныг анзаарч жамжаагүй байхад амьдрч буй гудамжинд чинь байрны чинь гадаа ямар нэгэн зүйл шинээр бий болж аль эсвэл устан үгүй болж байна уу? Энэ өөрчлөлтүүд таны амьдралд яаж нөлөөлж байна вэ? Хотод юу өөрчлөгдөв цуврал нэвтрүүлэг таны анзаарч хараагүй өөрчлөлтүүдийг харуулна. Хотод юу өөрчлөгдөв? Хотод юу өөрчлөгдөв нэвтрүүлгийн ээлжид дугаараа сонгон харихын дүүргээс бэлтгэн хүргэж байна. Өөрчлөлт, шинжлэлт, хөгжил дэвшлийг хүний гарт баригдаж, нүдэнд харагдах зүйлсээр хэмжинэ гэвэл өрөөсгөл. Иймээс ч аливаа улс орны хөгжил цэцгэлтийг хэмждэг нэг шалгуур бол иргэдийнх нь боловсролын төвшин. Тухайн улс орны иргэдийн боловсрол мэдлэгтэй бүтээлч оюунлаг байдал нь хөгжил дэвшлийн гол тулгуур болдог бичигдээгүй хуультай. Монголчууд бид ялгаагүй гялааж гялтаасан өндөр барилга, хээнцэр ганган байдлыг хөгжил дэвшил гэж тэмүүлэхээс илүү хүүхэд багчуудынхаа мэдлэг боловсролд анхаарлаа хандуулах цаг нь ирсэн. Харин энэ ажлыг сонгон хайрхан дүүргийнхэн эхлүүлжээ. Тодруулбал сонгон хайрхан дүүргээс номын сантай цэцэрлэг түрээлэн төсөл хэрэгжүүлж хүүхэд залуусынхаа мэдлэг оюунд хөрөнгө оруулалт хийж байна. Эхний номын санг сонгон хайрхан дүүргийн 15 дугаар хороо 1-р хорооллын хуучны орон сууцнуудын дундах нийтийн эзэмшлийн талбайд байгуулжээ. Өнгөрсөн оны 4-р сард ашиглалтанд орсон энэ номын сан өнөөдөр 500 гаруй уншигчдтай болсон байна. За ер нь бол насан туршидээс илүү ер нь 8 дугаар ангиас доош хүүхдүүд их хвчлээ орж ирдэг. Тэгээ яг төгс ангийнхан яг хичээлээ бэлдэх гэж орж ирдэг байна. Номын фондо дүүргийн засаг даргын тамгын газар, иргэдийн төлөөлөгчдийн хурал, сургууль цэцэрлэг, аж ахуйн нэгжүүд болон иргэдийн хандиваар бүрдүүлсэн. Одоогоор 5-6 мянган номтой үйл ажиллагаа явуулж байна. Мөн энэ номын сангийн байранд дүүргээс иргэд рүүгээ чиглэсэн төрөл бүрийн сургалтыг тогтмол зохион байгуулдаг болохоор хүн бүрийн сонирхон цуглаж, чөлөө цагаа зөв боловсон өнгөрөөдөг газруудын нэг болсон байна. Харин дараагийн номын санг сонгон хайрхан дүүргийн 7-р хороонд байрлах Гүнжийн нүдэн нуурын дэргэд байгуулжээ. Хааны хатан болж богтлогдож ирсэн Монгол гүнжийн тухай домогт өгүүлдэг доороосоо ундрахтаа энэ нуур нь нүдэн хэлбэртэй. Энэ жижиг хэрнээ гоёмсог нуур нэг хэсэг хог шороонд дарагдаж бохирдол нь хэрээс хэтрээд байсан. Харин сонгон хайрхан дүүргээс нуурын эргийг дахин тогтчулж хашлаг хаалт, гүйлтийн зам, тоглоомын талбай, сандал сүйдрвч зүүн хэсэгт нь шинэ гүр барьж тогтчулсан байна. Мөн нуурын урд талд Солонгосын комикс төрийн бус байгууллагын дэмжлэгээр бяцхан найз нэртэй номын сан байгуулжээ. Тэгээд энэ номын санд дээр мань бас зарим үед айгүй хөөрхөн тийм дугуулангууд ирдгийн сургалтууд шүрээр юм уурлах, тэгээд нөгөө хүүхдээ харж байгаа гэртээ хүүхдээ хараад байж байгаа ээж мэжүүдэд зариулаа тийм гарын савн маавн хийх, тэгээд нөгөө шүрээр юм уурлах, ингээд нөгөө хатгамал хатгах энэ төр тийм янз бүрийн сургалтууд хаяа ирдгийн зуны цагаар. Тэгээд ер нь ахлахангийн хүүхдүүд маань ч гэсэндээ энд ирж айгүй сайхан хичээл номоо хийн. Ер нь тэгээд айгүй олон ач тустай л да. Урд нь бол номын сан байдгүй, хүүхдүүд чөлөө цагаа өнгөрөх газар байхгүй, гэр хороолчин. Заавал ч гэдэг хотын төмөө орж номын санд суух тийм зэрэг чөлөө цагаа өнгөрөөд гэсэн. Одоо бол тэгээд энд дээр номын сантай болохоор эндээ. Би бол хүүхдтэйгээ бол цуг номын сандал суудъя. Тий, ерөнхийдөө гэр хороололд бол яг 1-2 хорооны дунд ч юм уу те нэг иймэрхүү жижиг номын сан байх юм бол хүүхдүүдэд айгүй өөр өгөөчтэй байгаа байхгүй. Нэг байнга дэлгэц ширтэл ингээд уцаар тоглож байгаа хооронд энд ирээд ийм номын санд ирээд ном уншаад сайхан чөлөө цагаа зөв өнгөрөөж ивэл бас тэр хүүхдийн хүмүүжилч гэсэндээ бас эргээр нөлөөлдөг байх гэж бодож байгаа. Нуур хашлаггүй байх үед бохирдол ихтэй. Хүүхдүүд ус руу орж эндэх тохиолдолж гардаг байсан. Харин одоо тойруулаад давхар хашлагтай болгосон тул эндхийн оршин суугчдын эрх дуртай газар болсон байна. Энд салхинд гарахын хажуугаар хүүхдүүдэд ном уншуулж, хичээл номыг давтуулдаг болжээ. Хотод юу өөрчлөгдөв? Өмнө нь эндхийн гэр хорооллын хүүхдүүд шинэ ном авч уншихын тулд хотын төв рүү явдаг байсан бол өнөөдөр гэрийнхээ хажуугийн энэ номын сангаас хүссэн номоо авч унших боломжтой болсон байна.
Яг ингэж хүүхдүүдэд ном унших боломжийг бүрдүүлэх зорилгоор гэр хорооллын дунд барьж байгаа дараагийн номын сан нь Сонгон хайрхан дүүргийн 2 дугаар хороонд байрладаг. Иргэдийн цэнхэр дэлгүүр гэж нэрлэдэг энэ газар удахгүй номын сантай болох нэ. За манай дүүрэг хороонд бол одоо урд өмнө хизээш байж байгаагүй одоо хийгдэж байгаагүй номын сан энэ цэнхэр дэлгүүрийн эцэстээр баригдаж хагаад бид нар иргэн бид тун их баяртай байгаа. Учир нь ерөөсөө энэ урд хожид ер нь юм номын сан гэж ер нь байгаагүй. Гэхдээ энэ номын санг бол газрын маш зөв олж барьсан гэж бодож байгаа би. Яагаад гэвэл энд одоо голцоо хүүхд одоо гэр хорооллын манай энэ хавийнхан хүүхдээ салхилуулах одоо чөлөөт цагаа өнгөрөх охид банднаар хөгшчүүл энд их цугладаг юм байгаа. Энийгээ далимдуулаад одоо ингээд номын сан байгуулчихна гэдэг чинь одоо хүүхдэн тоглож байхдаа ээж аав ном уншиж гэдэг юм уу дүүнэр нь тоглож байх ах эгч нь уншиж чинь ийм сайхан номын сантай болж байгаад маш их баяртай байна. Гэр хороол дотор ийм номын сантай байна гэдэг чинь их давуу талтай. Хүүхдэд одоо ингээд гудамжинд шараатай нацалдад тоглож байхаар энд ороод нэг үлгэрийн номч уншдаг юм уу? Хүүхдэд дагуулж ирээд ном хүүхдээ харангаа баг 1-р ангийн хүүхдэд ном уншуулад өөрөө ном уншчих тийм болцоо их байгаа байхгүй юу? Сонгон хайрхан дүүргээс нийт 4 байршилд номын сан байгуулахаар төлөвлөсөн. Одоогоор 3 ашиглалтанд ороод байна. Цаашид ч гэсэн иргэдийнхэн оюунд хөрөнгө оруулсан ийм бүтээн байгуулалтыг үргэлжлүүлэн хийхээр төлөвлөжээ. Ийхүү Сонгон хайрхан дүүргээс хүүхэд залуусынхаа мэдлэг боловсролд хөрөнгө оруулж тэднийг бодитоор дэмжиж буй дараагийн онцлог ажил бол ап төсөл. Сонгон хайрхан дүүргийн засаг дарга Сандаг Сүрэнгийн санаачилсан Төгсөх ангийн сурагчдын элсэлтийн ерөнхий шалгалтын оноог дээшлүүлэх зорилготой энэ төсөл нь 3 дахь жилдээ амжилттай хэрэгжиж байна. 2018-аас 2019 оны хичээлийн жилд хэрэгжүүлсэн ап төслийн хүрээнд зарласан шилдэг сургууль, багш, суралцагч шалгаруулах удирдамжийн дагуу сурагчдаа амжилттай бэлтгэсэн шилдэг 24 багшид тус бүр 1-2 сая төгрөг. Анги удирдсан 8 багшид тус бүр 500-аас 1 сая төгрөг. Элсэлтийн ерөнхий шалгалтанд 800 оноо авсан 2 сурагчид тус бүр 300 мянган төгрөг. Шилдгээр шалгарсан 3 сургуульд 6-аас 10 сая төгрөгийн мөнгөн шагнал олгожээ. Өмнө нь Сонгон хайрхан дүүргийн сурагчид элсэлтийн ерөнхий шалгалтын оноогоор нийслэлийн 9 дүүргээс сүүл мушигдаг байсан бол ап төсөл хэрэгжүүлснээр дундаж оноо 11.7%-аар өсч 5 байр урагшилсан байна. Мөн энэ жил цар таглын улмаас сургуулийн танхимд давтлах хийх боломжгүй байгаа тул 2020 онд төгсөх нийт 1640 хүүхдэд дүүргээс багшийн туслах аппликейшнийг бэлгэлжээ. Мөн Mobicom компанитай хамтран сар бүрийн 9 ГБ дата эрэхтэй дугаар үнэгүй өгсөн байна. Би болохоор элсэлтийн ерөнхий шалгалтанд багшийн туслах 800 гээд Сонгон хайрхан дүүргийн автослын хүрээнд хэрэгжүүлж байгаа аппликейшнаар ихэвчлэн гэртээ онлайнаар бэлдэж байгаа. Тэгээд интернетийн орчин бас маш их хэцүү байгаа учраас Сонгон хайрхан дүүргийн засаг дарга Сандаг Сүрэн маань санаачлаа. Тэгээд Mobicomтай хамтраад болохоор 9 ГБ-тай дугаар үнэгүй бэлгэлсэн бид бүхэнд. Тэгээд Сонгон хайрхан дүүргийн одоо яг энэ жилийн 12 дугаар ангийн 1600 гаруй төгсөгчдийн хувьд бол энэ маш том хөнгөлөлт бас маш том боломж гэж болж байгаа гэж би бодож байна. Багшийн туслах аппликейшнд бүх хичээлүүд сэдвийн задаргаа онолтойгоо багтсан. Сурагчид гар утсаараа үүнийг ашиглан шалгалтандаа бэлтгэхээс гадна хичээлээ багштаа онлайнаар шалгуулж байна. Жишээлбэл би одоо нийгэм математикаар эсэлтийн ерөнхий шалгалт өгнө. Тэгээ энэний үрээнд болохоор эсэлтийн ерөнхий шалгалт нь нийгмийн ажиллахад болохоор эхэндээ ингээ бүх сэдвүүд нь одоо нийгмийн тухай ойлголт гээд бүх сэдвүүд нь задаргаатай. Тэгээ тэрэн дээрээ онолтой, онлынхаа хажуугаар сэтгэгчдийнх нь хэлсэн үгтэй. Тэгээд баасан сүрэнгээд багшийн видео хичээл хүртэл байд юм байлаа. Тэр нь надад бас маш их таалагдсан. Мөн дүүргээс өгсөн дата эрэхтэй дугаараа ашиглан интернетээс өмнөх ангийн хичээлүүдэд давтан үзэх зэргээр бүх боломжийг нээж өгчээ. Одоогоор элсэлтийн ерөнхий шалгалтын сорил тестэндээ Сонгон хайрхан дүүргийн 800 гаруй сурагч 800 оноо авсан амжилттай үзүүлэлт гарсан байна.